Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 16-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас хөнгөлөх чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсэх асуудлыг Улсын хурлын чуулганы 2020 оны 12 дугаар сарын 24-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр Төсвийн банкны хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн банкны хороо 2020 оны 12 дугаар сарын 25-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэн танилцуулж байна. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу банкны хороо хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлэлцсэн болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг банкны хорооны хуралдаанаар явуулах үед хуралдаанд оролцсон гишүүд хуулийн төслийн талаар зарчмын зөрүүтэй санд гаргаагүй тул хуулийн төслийн анхны хэлцүүлгийг эцэслэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн саналыг Улсын хурлын гишүүн жавхлан гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ аж ахуй нэгжийн орлогын албан татвараас хөнгөлөх, чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх Төсвийн банкны хороноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцсэн хуулийн төслийг баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. Төсвийн банкны хороны дарга болдын жавхлан.